хэлтгэе. Тэгэхээр Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсронгуй болох үндсэн чиглэлийг бид нар хэлцэж байна. Хамгийн гол нь бид одоо боловсронгуй болох гэдэгтэй энэ одоо ач холбогдол байгаа гэж энэ баримт бичгийг ингэж харж байгаа юм. Тэгэхээр засгийн газраас Монгол Улсыг одоо хөгжүүлэх үндсэн чиглэл засгийн газрыг 2020-24 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийг бид нар одоо саяхан баталсан. Энэ одоо баримт бичгүүдтэй энэ хууль тогтоомжтой одоо бас аюултай холбоотой, салшгүй холбоотой гэж ингэж харж ойлгож байгаа. Тэгэхээр эргэцүүлэн шинжилгээний хөтөлбөр 2 гэдэг юм баримт бичгийг одоо бид баталгах гэж байгаа юм байна. Тэгэхээр бид нар энэ эргэцүүлэн шинжилгээний хөтөлбөр 1 гэдгээ ер нь хизээ одоо бас одоо яаж дүгнсэн юм бэ гэдгийг хууль зүйн яамнаас асуумаар байгаа юм аа. Тэгэхээр бид нар энэ хуульдуудаа одоо эренблэхээс одоо эренлэх нь нэг цаг үеийн шаардлага байгаад байгаа. Жишээлбэл одоо энэ усны тухай хуулийг би шинжилсэн энэ хуулиудаар батлах ёстой гэж ингэж харж байгаа. Бид нар усгүй байж яаж амьдрал ярих юм? Усгүй болчоод бид нар өнөөдөр юу ярих юм? Хуурай хууль батлаад яах юм бэ? Тэгэхээр нэг зайлшгүй шаардлагатай эренблэх тал дээр нь бид анхаарах ёстой гэж бодож байна. Эхлэлний тухай хуулийг бид нар одоо бас шинжилж оруулж ирэх ёстой гэж ингэж батлах ёстой гэж харж байгаа. Бид 20,000-аас 200,000 үгээр ярьдаг байсан. Өнөөдөр одоо 20 үгэн дотор энэ сошиал хийлэр амьдарч байна. Тэгэхээр бид нэг энэ эхлэлээ хамгаалах тухай хуулинд одоо шинжилгээ төрөлт ирүүлж оруулж ирэх ёстой гэж харж байгаа. Соёлын тухай хуулийг яралтай батлах шаардлагатай гэж ингэж үзэж байна. Соёлын тухай хууль бол зөвхөн соёлын байгууллагын одоо ажилчдын эрх хашиг хамгаалах тухай хуулиас илүүгээр энэ Монгол Улсын тусгаар тогтнолын үн цэнтэй хууль гэж ингэж харж байгаа учраас энийг бид нар одоо хуулиудаа эренблж оруулж ирэх тал дээр анхаарах ёстой гэж ингэж бодож байгаа. Дээр нь энэ эргэцүүлэн шинжилгээний хөтөлбөр 2-т одоо баримт бичгүүд дотор бас зарим нэг давхурцсан санаанууд яваад байгаа юм уу, давхурцсан хуулиуд яваад байгаа юм уу гэж ингэж бодогдож байгаа юм аа. Саадгүй байдлыг хүртэмжийн тухай хууль гэж ин хууль байна аа. Оруулж ирэн гэсэн байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийг тухай хуулийг бид нар өнгөрсөн хугацаанд эмгтэй гүшүүд санаалтад ингэ батлаад авсан. Монгол Улсын хэмжээнд өнөөдөр 100 гаруй мянган хөгжлийн бэрхшээлтэй ард иргэд маань байна. Бүхэл бүтэн аймгийн хэмжээний одоо хүмүүс байна гэсэн үг. Эднийхэн эрх хашгийг хамгаалах зайлшгүй шаардлага байгаа. Энэ хуулиар зохицуулж болж байгаа гэж бодож байгаа. Тэгэхээр энэ саадгүй байдлын хүртэмжийн тухай хууль өөрөө давхарлал үүсгэж байгаа юм уу гэж ингэж харж байна. Донорын тухай хууль 2018 онд бид батлсан шүү дээ. Гэвч одоо эд эрхтэн эс шилжүүлэх суулгах тухай хууль, цусны донорын тухай хууль гэдэг ийм хуулийн төслүүд бас одоо энэ дотор ороод ирсэн байна. Юугаар ялгаатай байгаа юм бэ? Энд дэр одоо бас тийм давхарлал үүсээд байгаа юм шүү дээ гэсэн ийм одоо сандлага байна. За шүглүүлэгчийн тухай хуулийн тухай төслийг одоо арчлуулсан байна гэж Сүхбаатар гишүү хэлэн лээ. Энтэй би бол санал нэг байна. Урагшлуулах хэрэгтэй гэж ингэж ойлгож байна. Нийгэм чудрагш шаардсан иргэний эрхийг хамгаалах тухай асуудал хүндсэн маш том агуулгатай хууль гэж би ингэж харж байгаа. А гэхдээ бид нар нэр томьёогоо бас бодох хэрэгтэй юм уу да гэж ингэж харагдаж байна. Шүглүүлэгчийн тухай хууль гэж дэлхийн нийтээр хэрэгжилж байгаа нэр томьёо л доо. Гэхдээ монгол хүн арай өөр сэтгэлгээтэй, монголчууд ер нь арай жоохон өөр хөрстэй амьдардаг арга хэмээ. Тэгэхээр шүглүүлдэг хүнийг бид нар худлаа ярьдаг, шүглүүлдэж байна гэж хэлдэг. Тэгэхээр бид нар энэ хуулийнхаа нэр томьёо агуулга хөрсөн дээр буулгах тал дээр бас илүү анхаарах хэрэгтэй гэж ингэж харагдаад байгаа юм аа. Монгол Улсын хэмжээнд өнөөдөр 767 хууль одоо хэрэгжээд хүчин төгөлдөр үйлчлээ явж байгаа. Бүгдийг нь өөрчлөнгө бол өнөөдөр цаг хугацаа бас одоо нэг шаардлагатай болно. Гэхдээ ийм одоо агуулгын хувьд хуулиудаа эренблж оруулж ирэх тал дээр одоо бас энэ одоо анхаарах хэрэгтэй юм да гэж ингэж бодож байна. За тэгэхээр хууль зүйн яамнаас бас нэг зүйлийн асуулт байгаа маа. Энэ гадаадын зээл тусламжийн асуудал хуучин бол нэг хуулиар зохицуулагддаг байсан. Одоо зээл нь болохоор өрийн удирдлагын хуулиар, тусламж нь болохоор сангийн яамны журмаар зохицуулагддаг ингэж болж байгаа юм байна. Тэгэхээр энэ тусламжийн харилцааг зохицуулах хуулийг ер нь шаардлагатай хэсгийг нь одоо бас асууж гэж ингэж бодож байгаа юм. Тэгэхээр энэ дээр одоо ямар зохицуулалт оруулж ирэхээр энэ одоо хөтөлбөр дотор овлоод ирсэн юм бэ? Ямар хуулиар зохицуулах гэж байгаа энэ харилцааг тий. Ийм асуултуудыг тавьж байна. За баасанд орж 83 дугаар микрофон. За баасанд орж дараагийн хариулсны дараа. За хууль зүйл Хаянгагийн болорчлон гүшүү маск зүү. Хууль зүйл дотоод хэргийн баасанд орж ихэнх гишүүний асуултанд хариулъя. За эргэцүүлэн шинтгэл хөтөлбөр 2-той холбоотой асуудал асууж байна. Эргэцүүлэн шинтгэл 97 онд батлагдсан эргэцүүлэн шинтгэлийн хөтөлбөрийг дүгнэх талаар мөн гишүү асууж байна. За эргэцүүлэн шинтгэл 2 хөтөлбөрийг хууль зүйл дотоод хэргийн яамнаас Монгол Улсын засгийн газраас боловсруулад 2021 онд их хурд танилцуулахаар төлөвлөж байгаа. За энэ 2021 онд танилцуулахдаа өмнөх эргэцүүлэн шинтгэлийн баримт бичгийнхаа хөтөлбөрийг дүгнэсэн асуудлыг мөн хамтдан танилцуулнаа. За одоогор бол хууль зүйл дотоод хэргийн яам дээр өмнөх 97 оны баримт бичгийг дүгнээд эхэлсэн асуудлуудыг эхлээд явж байгаа. Тэгэхээр тэр эрх зүйн шинтгэлийн хөтөлбөр 2-ыг танилцуулахдаа нэгд хөтөлбөр маань хэрхэн яаж хэрэгжсэн, бэлгэлт нь хэдэн хувьтай хангагдсан гэдэг талаар дүгнэлтийг их хурл танилцуулахаар төлөвлөж байгаа. За соёлын тухай хуулийг мөн
гишүүн хүндэж байна. Энэ дээр нэг зүйлийг гишүүдтэй хэлэхгүй бол одоо яг улсын хурал дээр өргөн мэдүүлсэн байгаа засгийн газрын 40 төсөл байгаа. Энэ 40 төсөл энэ үндсэн чиглэлд тусгагдаагүй. А жишээ нь соёлын тухай хууль, киноны тухай хууль. За өнөөдөр хэлцэх авилгын эсрэг хууль, гадаад иргэний эрх зүйн байдлын тухай, нэмэлт төрөл зорилго тухай. Энэ 40 хуулиуд бол үндсэн чиглэлд тусаагүй байгаамаа. Яг үндсэн их хурлд өргөн барьцсан учраас. А харин энэ соёлын тухай, киноны тухай хуультай нийцүүлээд тэр боловсруулах хуульд нь, салбар салбарын хуульд нь тэр үзэл санаануудын шингээхээр эрх дөрвөн жил тусгаж гисэн байгаа. За доондрын тухай хуулийг гишүүн асууж байна. Энэ цусны доондрын тухай хууль яг юугаараа ялгаатай мөв гэж. За доондрын тухай хуулиас энэ цусны доондрын тухай хуулийг эрүүл мэндийн яамнаас бол илүү нарийвчилж зохицуулсан. За цус хэлбэл судалгааны салбарт ажилладаг эрүүл мэндийн ажилтнуудыг урамшуулах, цусны байнгын донорт дэмжлэг үзүүлэх, тэдний эрүүл мэнд нийгмийн хамгаалал халамжийн асуудлыг нарийвчилж зохицуулахар энэ хуулийн цэцлийг 2022 онд засгийн газраас өргөн мэдүүлэхээр төлөвлөсөн байгаа. За мөн гишүүд маань энэ хугацааны асуудлыг ярьж байна. Наашлуулж болохгүй юу гэдэг. Энэ үндсэн чиглэл дээр туссан хугацаанууд бол 2022 гэдэг нь цаад хугацаа гэж байгаа. Магадгүй Монгол Улсын засгийн газраас энэ 22 гэсэн төлөвлөсөн боловч наан нь 2021 онд скол ирэх жилийн хаврын чулуунаар өргөн мэдүүлэх боломжтой гэдгийг гүшүүдтэй хэлэх нь зүг баха. За баярлалаа.